festgestellt, ja. Ja. Энэ айлын хэсэгт бол улсын хөрс судалтай бүх ном юу бүлэгтэй бүх номуудын төлөвлөлд орсон. Тэгээ хуулийн төслийг өргөн баригдсан хугацааг мэдчих 14 оны 12 сарын 30 15 оны дэлхийн тодтолтой хамт өргөн баригдсан юм байгаа. Тэгээд за цаг хугацааны хувьд л гэж хэлээ да. Улсын хурал дээр тэр ерөнхий сайдын татвар нэмэхгүй гэдэг нь бол өнгөрсөн 5 дахь өдөр болсон асуудал. Цаг хугацаа нь бол зөрүүтэй байгаа бах гэж ингэж ойлгож байгаа. А мэдээж энэ улсын хурлын хуралдааны дэгийн хууль, за нөгөө улсын хурлын хууль шийдвэрэн өргөн барих журмын тухай хуулийн дагуу бол хуулийн төсөл хэзээ ч хуулийн төслөө датчих боломжтой. Тэр бол нээлттэй байгаа хаа гэж ингэж ойлгож байна. Тэгээ энэ дэр засгийн газар хариулна үзье. За бар, ресторан, зочид буудал, амралтын газрын үйлчилгээний үнийн дүнгээс сэргийлэгч 1% татвар төлнө гэж ингэж орсон байгаа. За энд бол давхарч байгаа зүйл байхгүй л гэж ингэж хариулах байна.